Аялал багцад төвтрүүлгийн ивент тэтгэгч гонон төрлийн амттай Алиби Орминцор. Мөн гүт чигэр мод. Нөтөлгийн ивент тэтгэгч гурван төрлийн жимсний амттай гатаж хэр Кизминд. За, аялалт найзтайгаа танилцъя. Сайн уу? Сайн. За, танилцъя найзаа. Чанга хэн гэдэг вэ? Намайг Игээ гэдэг. Хэдэн настай? Би 7 настай. За, ямар ямар аялалаа бэлдэж ирсэн бэ? Дуу шүлэг онсог. За, төлөвлөе дуугийн сонсъё. За, чиний цамцан дээр яагаад гитар өвчин зурсан юм бэ? Мол эрдгий толгойтай морин хураа яасан юм бэ? Чиний данс дээр яагаад одоо морины зургтай юм бэ? Таван сумын домогтой алангуатан хайц юм бэ? Чиний цамцан дээр яагаад полимашин байгаа юм бэ? Дүмжин хасан хоёрын ундаа тэгээ хүрхгүй хайц юм бэ? Чиний тавламын ягаад барби гүнжүүд ханаас ирсэн бэ? Мандах нар шиг түүтээ мандгаатан хайцсан бэ? Чиний тавламын ягаад бэтмен автор ханаас ирсэн бэ? А баярлалаа. Энэ дууг нь хэн зааж өгсөн бэ? Манай багш маань. За тэгвэл одоо бүгдээ шүлгийн сонсгоо. Тэгье. Монгол хүний зүрхний бичээс би таван хантай гэрд төржээ. Би таван дэвтэй дэлхий төржээ. Би буурал төвхтэй Монгол төржээ. Би бурхад мэдлэг дорны төржээ. Бодхон хонх намайг хүлд оруулсан. Батхан бүлээ намайг хилд оруулсан. Ухаагийн гоо надад жигүүр ургуулсан. Уртын дуу надад ухаан царайсаа. Эвдрээс бид хугаахыг үрдээ. Эвдрээс бид өвжүүлхийг үрдээ. Энэ бол миний зүрхний бичээс. Эвдсэн цагтаа монголчууд бид хүчтэй. Авдан дотроос өдөр минь багцдаг. Ахтныхаа нуруун дээр гэл минь багцдаг. Өргөн тонр минь нарын багцдаг. Өрсөн дотор минь оршлон оштог. Би дэлхий хевтэй гэрийн эзэн. Би дээшээ заяатай буйны эзэн. Би дээрээ нартай тэнгэрийн эзэн. Би таван хуршуу сүргийн эзэн. Дэг тал хангай говийн эзэн. Би лустай хөх усны эзэн. Би луутай хөх тэнгэрийн эзэн. Баяр хүргэе. Баяр хүргэе. Манай найз нэвтрүүлэгт маань хинтэг ярьсан бэ? Ээжтэйгаа. За тэгвэл гэр бүлийнхэнтэй хандаад мэдчилгээ төшөөлөөч. Аав ээжтэй айртай шүү. За, одоо найз маань ойлгох таа мэд дээ. Аха. За, ойлгох таалгаараа найзаа. Хүзүүгүй тэмээ хүнд баригдахгүй. Тэр юу вэ? Юу юм болов? Би л бууж өглөө. За, бид гурав бууж өглөө юм найзаа. Зэрэглээ. Аа. Дахиад ансгаагаа юу? Бага. За. Торхон дотор доос ус хоёр. Тэр юу вэ? Өндөг. Зүг байна. Өөр? Байхгүй. За, авиасаа үзүүлсэн найздаа маш их баярлалаа. Одоо харин найзгаа бүгдээрээ тоглоомын болондоо урьж байна. Тоглоомын болондоо тавтай баярлал найзуудаа. За, найзаа чи тоглоомын болонгоо эхлүүлэхэд бэлэн үү? Бэлэн. За, тэгвэл хоёлаа азыг хүрдэг эхлүүлж байна. За, манай хүрд маань ирэх гэж байна. Пока айсти. За, найзаа, асуултаа сайн сонсоорой. Барын залцгийг юу гэж нэрлэдэг вэ? Бөөди. Биш ээ. Бамбар. Тийм ээ. Баяр хүргэе найзаа. Мундаг байна. Асуултандаа маш сайн байсан болохоор би чамайг бэлгэдэх таатай үедээ урьж байна. За, ингээд
бэлэгтэй тоо. За, бэлэгтэндээ 1-10 хүртэл тоонод гарч ирж байна. Чи надад дуртай тоо хэлээрэй. 7. 7. Найз маань 7-ыг сонгож байна. Гүд чигнэг, баяр хүргэе. Сара, хүн бас чамаг аяса мундаг сайн үзүүлсэн гээд ерхий ивэн дэтгчийн гарын билгийг өгж байгаа шүү. За энэ за. За. Хана. Баярлаа. Хана. Аясаг ойхын найз маань азын хүрд билэгтэй тоогоо маш амжилттай тусглаа. Найзхан ирээдүйн амьдралд сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Баяртай. Баяртай.